Сайн бацгаана уу? Өнөөдрийнхөө лайфыг эхлэе. Өнөөдрийн лайв сэдэв маань чамайг амжилтанд хүргэх, ирээдүйн аз жаргалд хүргэх харилцааны маш хялбар 4 арга гэдгийн талаар би та нартай ярилцъя гэж бодлоо. Тэгээд эцэст нь хэлэхэд энэ 4 аргыг хэрхэн өөрийн болгож өөртөө нутагшуулах, тэгээд тэр бас арга замын талаар баг зэрэг ярилцъя. За тэгэхээр зэрэг намайг таньдаггүй хүмүүст өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгээ, би Герман улсын Берлин хотод Life and Business Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тийм нэгэн хүн баамаа. За тэгээд би өмнөх хичээл дээр он гарснаас хойш миний хийж байгаа одоо хичээлүүдийн сэдэв маань ер нь өөрчлөлтийг хэрхэн өөрөөсөө эхлэх вэ? Тэгээд тэр тусмаа өөрчлөлтийг яаж хувийн сахилга баттай, тууштай, тогтмол тийм байдалд оруулах вэ гэдэг талаар ярилцсан. Тэгвэл яг энэний өмнөх хичээл дээр би та нарт ярихдаа хин нэгэн хүн өөрчлөлтийг өөрөөсөө эхлэх болжээ гэдгийг танд мэдрүүлэх хэд хэдэн тохиолдлууд байдгаа. Тэр дотроо болох дээр зэрэг та хин нэгэнтэй харилцаан дээр асуудал гараад хүнтэй ойлголцохдоо одоо муудаад дандаа ингээд бүхэн чиний эсрэг байгаа мэт тийм мэдрэмжийг аваад ах юм бол чи өөртөө харилцааны тэр тусмаа өөрчлөлт хийх цаг болжээ гэдэг талаар ярьсан ба. За тэгвэл одоо өнөөдөр би та нарт хэлэх сэдэв маань одоо ярих сэдэв маань тэгвэл энэ харилцааны өөрчлөлт гэдгийг хүн өөртөө хийж эхлэх юм бол яаж эхлэх вэ? Өнөөдрөөс маргааш энэ дотор хэрхэн одоо хийж эхлэх вэ гэдгийг одоо би та нартай хэлж өгье. За дуу алга байна гэх юм. За одоо окей гинэ хэрэг дуу алга байвал та нар надад хэлээрэй. За тэгээд одоо харилцааныхаа өөрчлөлт гэдгийг хүн өөртөө эхлэхийн тулд өнөөдрөөс маргаашийн дотор эхэлж болох нэг дөрвөн одоо маш хэлбэр аргыг би та нартай хэлж өгье. Тэгэхээр зэрэг өөрчлөлт гэдэг чинь юу юм бэ ер нь? Өөрчлөлт гэдэг бол өөрийн одоо яг тархинаас зүрхэнд хүрэх тийм одоо замыгаа хүн өөрчлөлт гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр чи өөрөө өөртөө өөрчлөлт хийснээр өрөөлөөс алдаа хайхаа болж байгаа. Дээр нэмээд хин нэгнээс аз жаргалыг хайхаа болж байгаа. Бүх юмыг гаднаас хайдаг. Ямарваа нэг юм буруутвал алдаа гаднаас хайдаг. Ямарваа нэг юм баярлал одоо гаднаас бас тэр аз жаргалыг хайдаг. Тэр юм ч байхгүй болоод ирж байгаа. Тэгэхээр харилцааны өөрчлөлт гэхээр яах вэ? Хүн өөрийнхөө илүү дотгошин чиглэсэн алхам хийх нь шүү дээ. За тэгвэл хамгийн нэгдүгээр харилцааны алхам хийх одоо өөрчлөлтийг хамгийн амархан арга юу гэхээр зэрэг чи зүгээр л инээмсэглээд найрсаг хүнтэй харьцаж сур. Энэ бол маш хэлбэр арга. Та нар нялх хүүхдүүдийг мэдэж байгаа шүү дээ. Ээж аав нь яаж ч стресстэй, яаж ч ингээд хоорондоо муудалцсан байсан. Аль эсвэл ажил дээр маш их одоо ачаалттай ажиллаад гэртээ орж ирэхэд хүүхэд нь урдаас нь энийгээд л ингээд нөгөө беби алхаад ирэхэд бүх юмыг мартаад л нөгөө хүүхдэд тэрч аваад ёстой хайр түгээгч минь энэ шүү гэж хүүхдэд тэрэл аваад үнсдэг. Тэгэхээр яг тэр хүүхдээс бид нар суралцаж олох юм юу вэ гэхээр зэрэг тэр инээмсэглэл тэр амархан одоо тийм найрсаг харьцааг ерөөсөө өөрийн зэвсэг болгож харилцаад сурч байгаа. Тэгтээс зэрэг хүнийг хүндэтгэх, хин нэгэнтэй үерхэл, нөхөрлөл, хайрлах, талархах тэр бүх юм маань инээмсэглэлээс эхэлдэг. Тэгэхээр зэрэг та нар зүгээр л инээмсэглээд хүнтэй харьцаа сурчих. Энэ бүхнийг ингэж одоо маш гоёор хүнтэй харилцаж инээмсэглэж сурснаар чамтай ямар ч дайсан байхгүй байна гэдгийг чи мэдэрдэг. Найс нөхдийн хооронд маш их муухай тийм ширүү үгнүүд яригддаг л өчөө одоо тэгээд тахт яадаг, ингээд тахт яадаг. Энгийн хүнээс аль эсвэл хайртай хүнээсээ сонсоход тэр үгнүүд маш хэцүү хэрнээ найс нөхдийн хооронд бол маш гоё ингээд энгийн үг мэт яригдчихдаг. Тэр бүхэн юу вэ гэхээр зэрэг тэн дотор байгаа итгэл гэдэг юм чи яг энэ инээмсэглэл дээр тулгуурлаад өмнө нь ингээд маш гоё үндэс болоод суурьшсан байт юм аа. Тийм учраас инээмсэглэлээр найрсаг харилцаагаар эхэлсэн тэр итгэл дээр одоо суурилсан харилцаан дээр дараа нь яаж ч одоо эвгүй үг хэлсэн, яаж ч ямарваа нэгэн шаардлага тавьсан, ямар ч тийм бодлогүйгээр хүн хүлээж авахд бэлэн болчихдгийг. Тэгэхээр чи хүнтэй ярьж сурахын тулд хамгийн түрүүнд зүгээр л инээмсэглээд найрсаг хандаад сурчих. За хоёр дахь алхам маань юу вэ гэхээр зэрэг хүнтэй харьцаж байхдаа яг тэр хүнийхээ нүдлүүн харж харилцаа. Ерөөсөө л яг нүдлүү нь харж харилц. Энэ нь юу вэ гэхээр зэрэг тухайн хүнд би чамайг хүндэлж байна. Би чиний хэлж байгаа үг надад чухал байна. Би чамайг анхааралтай сонсч байна гэсэн тэр нэг одоо байдлаа илэрхийлж байгаа маш энгийн хэлбэр юм. Энгийн тийм арга юм ба. Тэгэхээр зэрэг хүнтэй ингээд нүдрүү нь хараад ингээд яриад окей гэд ингээд яг нүдрүү нь хараад ярьж байхад бол хүн тухайн хүнтэй маш хүндэтгэлийг үзүүлж байгаа юм.
Тэгэхээр өөрсдийгөө хэрвээ би хүнтэй ямарваа нэгэн байдлаар ярьж байхдаа буруу тийшээ хардаг ч юм айл эсвэл үл анзаарсан байдлаа ажиглагддаг бол тэрийгэ өөр дээрээ засахын тулд бүр өөртөө зориг болгоод хүний нүд рүү хараад яриа сурчих. Тэгэх юм бол тэгэл чамд маш гоё тийм хүндэтгэл гэдэг юм нөгөө талаасаа бас хүлээгээд ярьж байгаа. За 3 дахь алхам маань юу вэ гэхээр зэрэг хүнтэй ярьж байхдаа ерөөсөө сонсож сурах гэдэг юм хамгийн сайхнаар өөртөө бий болгож сураа. Сонсож сурах тал дээр би та нарт бүр ингээд Facebook-ийн өмнөнд би бүхэл бүтэн хичээл лайв явсан маа. Эмпати бүхий одоо сонсож сурах юмыг өөртөө хэвшүүлээ гэж. Тэгтэр зэрэг яг хүн хүнийг сонсч чадахгүй байна гэдгийг хамгийн анх одоо танд мэдрүүлж байгаа юм юу вэ гэхээр чи хүний яриаг таслах. Чи хүнтэй ярьж байгаад хин нэгний яриаг таслаад байж да гэж байгаа ч юм уу. Ярь тусаг байхны яриаг нь тасалж байгаа бол чи сонсож сураагүй байна гэсэн үг. Тэгэхээр өөртөө чиний хийж сурах систем бол сонсож сурах. Яг энэ сонсож сурах гэдэг ямыг би үндсэндээ 6 жил одоо өөртөө хэвшүүлэх гэж оролдож байна. 6 жилийн өмнөхтэйгээ харьцуулахад маш сайн болсон л доо. Тэгэхдээ сурах юм маш их байгаа. Тэгэхээр зэрэг би 6 жил одоо оролдоод нэлийн одоо сонсож сурч байгаа гэсэн үг. Тэгэхээр хүн бүхэнд энэ дээр бол засах залруулах юм зөндөө байдаг. Тэгэхээр та нар хүнтэй харилцаж сурахдаа сонсоо сурчих хэрэгтэй юм ба. За 4 дахь юм нь юу вэ гэхээр зэрэг яг чи юу хүсэж байна? Яг чи тэр хүнд юу хэлхийг хүсэж байна? Энийг маш тодорхойгоор хэлээ сурчих. Маш амархан байгаа зөг нь маш амархан. Тэгтэл яадаг вэ? Бидний хамгийн гол гаргадаг алдаа минь юу вэ гэхээр зэрэг би энэ хүнээс юу хүсэж байна вэ гэдгийг тодорхой хэлхийн оронд би энэ хүнээс юу хүсэж байгаагаа шаардаад эхэлдэг. Тэр нь яаж илэрдэг вэ гэхээр зэрэг чи одоо ингэчихгүй яасан. Чи тэгчихгүй яасан гэдэг юмыг гаргаж ирдэг. Эн чинь хүсэлт биш юм аа. Тэгэхээр бид нар яг хүнтэй харилцаж байхдаа хүсэлт, шаардлага тавих хоёрыг бид нар хоёр тустай юм гэдгийг ойлгож сурчих хэрэгтэй юм аа. Би юу хүсэж байна гэдгийг тухайн хүндээ маш тодорхой хэлээ сурчих юм бол бид хоёрын хооронд одоо зөрчил гарах үндэс ер нь баруун байхгүй болчихж байгаа. Тэгэхээр яг би юу хүсэж байгаагаа хэлэх хамгийн энгийн арга болох дээр зэрэг би гэдэг одоо төлөв дээр дандаа ярина. Би хоол идэхийг хүсэж байна. Тиймээс чи хоолоо хийчихдэх үү юм уу? Аль эсвэл тийм ингэж хэлж болно. Эсвэл тэгтэл бид нар энэний оронд яагаад байдг вэ? Өдөржин гэртээ байж хоолоо хийчихгүй хаашийн. Тэгтэр зэрэг яг би хүсэж байна гэдэг үг энэ дотор байхгүй байц. Чи хоолоо хийх ёстой байсан. Яагаад одоо хүртэл хийгээг байгаа юм гэдэг тэр шаардлагын цаана нь хүсэлт гэдэг юмны чард нуугдаад явчихж байгаа. Тэгтэр зэрэг бидний харилцаан дээр сурах хамгийн чухал юм байна. Хүн хүсэж байгаа, шаардаж байгаа юмыг хоёр өөр юм шүү гэдгийг ойлгож сурах хэрэгтэй юм байлээ. Би тэрийг мэдтгүү байснаас болж маш их одоо хүүтэйгээ зөрчил гаргадаг байсан. Одоо ингээд хосуудын харилцаан дээр хараад байхад хүмүүс ерөөсөө чи миний нүднээс хараад миний хүслийг унших хэрэгтэй гэсэн шиг өнөөхнөөсөө шаардлага тавиад идэгт тэр хоёр хосуудын зөрчил маш их уршдаг юм билээ. Тийм учраас та нар хэрвээ хосуудын хоорондох харилцааны зөрчлөө бага болгохыг хүсэж байвал өөрийгөө маш гоё одоо хүсэл мөрөөдлөө нөгөө хүндээ илэрхийлж сурах хэрэгтэй байх нь. Хүсэл гэдэг юм аа би гэдэг одоо төлөв дээр илэрхийлж сурах чинь та нарын хамгийн сайн сурах хэрэгтэй юм байна шүү. За тэгэхээр зэрэг яг хэрвээ энэ дөрвөн аргыг чи өөрийнхөө харилцаанд хамгийн хялбараар ингээд өнөөдрөөс маргаашийн дотор хөвшил болгож сурчих юм бол чи харилцаан дээр ер нь баг алдахгүй нэ. Харилцаандаа өөрийгөө өөрчилж чинь тэгвэл би энэ бүхнийг яаж өөртөө одоо бий болгох вэ гэдэг чинь өнөө л бидний дадал зуршлыг яаж өөртөө хэвшил болгох гэдгээ аргаар илэрхийлэгдэж гэлж байгаа. Тэгэхээр яг нэгдүгээр чиний хийх систем юу вэ гэхээр зэрэг өнөөдөр чи одоо өөртөө би яг ямар зорилго тавьж байна вэ? Яг юуг би өөрчлөхийг хүсэж байна вэ гэдгийг өөртөө шийд. Би та нарт хэллээ шүү дээ. Би 6 жил би сонсож сурах гэж хичээлж байгаа гэж. Тэгвэл миний зорилго бол 6 жилийн хугацаанд сонсож сурах байсан байна. Тэгтээс зэрэг энэ миний зорилго юм бол одоо та нарын хувьд ямар ч зорилго байж болно. Одоо тий жишээлбэл окей би өстө нэр хүнтэй ярихдаа айгуу тийм ярваж ярьдсан мэлээ шүү. Тэгвэл би энийг яриа сурчих юм бол тэр чиний зорилго болох нэ. Чи өөртөө дутагдж байгаа юм а зорилго болгоод бодчих. Нэгдүгээрт заяа. Тэгэхээр алхмын одоо яаж хийх алхмуудыг би зааж өгье. Тэр нь бол нэгдүгээр өөртөө яг нэг том зорилгоо энэ дөрвөн аргын алийг би хэрэгжүүлж эхлэвэ гэдэг зорилгоо өөртөө тавьж байгаа. Хоёрдугаарт юу вэ гэхээр зэрэг ерөөсөө дадал зуршил гэдэг юм чинь маш жижиг алхмаар явдаг. Тэгэхээр зэрэг яах вэ? Энэ дуу байхгүй ингээд дадал зуршил гэдэг маань маш жижиг алхмаар явдаг учраас яаж өөртөө хөвшүүлэх вэ гэхээр зэрэг окей би тэгвэл өнөөдөр
энийгээ сурчих л та гэд тий. Толинд хараад зүгээр энийг. Зүгээр л толинд хараад ингээл өөрөө энийгээ сурчих. Тэгтээрсэн зэрэг би одоо толинд хараад энийгээ сурчих юм бол тэрийг өөрийнхөө одоо амьдралд хэрэгжүүлээд эхэлж байгааг энийг алхам юм ба. Тэр зорилгоо тавьсан. Тэгэнгუთ би маш жижиг алхмаараа хэлж штэ тий. За 3 дахь маань юу вэ гэхээр зэрэг өнөөл дадал зуршлыг яах ёстой бид нар тогтмол хугацаанд дандаа үлдэх ёстой болж байгаа. Тэгтэр зэрэг бид нар 7 хоногийн челленж өөртөө зарлж болно. 14 хоногийн челленж өөртөө зарлж болно. Яг би өнөөдөр хүнтэй харьцахдаа дандаа инээний гэдэг зорилго тавьсан бол чи нэгээ 7 хоногийн челленж болоо зарлж. Би хүнтэй ярихдаа дандаа нүдлүү нь харна гэсэн бол энэ мэн бас миний 14 хоногийн челленж байх жишээтэй. Ингээд л баг багаар эхлээд явчихж байгаа. За тэгээд дараагийн 4 дахь алхам байна. Нэгэнт чи юм жижигхэн алхмаар өөртөө хүргээд сурчсан байх юм бол чи өөрийнхөө зорилгыг томруулад дараагийн алхмуудаа хийгээд эхэлчихэж байгаа юм. Инхээр яхав чиний ерөөсөө хүнтэй харилцаж сурах нөгөө 4 хялбар аргыг өөртөө бий болгох тийм одоо алхмууд маань ингээд ийм хялбархан үсэд бий болчихж байгаа. За тэгтэр зэрэг өнөөдрийн миний та нарт хэлсэн юм та нарын амьдралд бага ч гэсэн одоо өөрчлөлтийг хүргэх байх. А энэ өөрчлөлтийг өөрөөсөө эхлэхийн тулд өнөө 72 цагийн зарчмаа бодоорой. 72 цагийн дотор би нэг хийн. 72 цагийн дотор би өөртөө зорилгоо тавина. 72 цагийн дотор төлөвлөгөөгөө боловсруулна. 72 цагийн дотор зорилгоо тодорхойлно. 72 цагийн дотор би энийг хэрэгжүүлж эхэлнэ. Тэгэхээр яг хүн сонсоод л байдаг. Тэрийг хийж эхлэхгүй бол чи тэрийг мэдээд ч хэрэггүй. Тэгэхээр хүн хүсвэл хийдیں۔ Тийм учраас тэрийг хийнэ гэдэг юм чи хэрэгжүүлэх гэдэг юмар хэлт юм а. Тэгэхээр зэрэг та өнөөдрөөс эхлээд хэрэгжүүлж эхлээрэй гэж би та нартай зөвлөе. За тэгээд дараагийн хичээл болтол баяр та. Өнөөдөр намайг сонсон та бүхэндээ би баярлалаа.